Байно юу ч байсан давхна. Шуурхаа үйлчилгээ таник сонсч байна. Нөгөө яа амар хурдан хүн байдаг үстэ. Үгүй ээ, тэник хурдан нэг юм байдаг штэ. Яа. Нэг л хүн байгаа л та. Муу цөлөг. Шуурхаа үйлчилгээ үзүүлдэг гэлөө? Сонирхолтой ли? Хурдан хөдлөлтөө цаг алга. Сайн сонс. Чиний дуулганд бөмбөг сөөрл болсон байгаа. Гэхдээ би одоо дуулга өмсөхгүй байна даа. Харин тийм. Санаж байна. 30 минутын дотор бараг хөргөж өгч чадахгүй бол дуулга чинь дэлбэрэх болно. Чи хэ юм бэ мөн овшо? Юу хийж байгаагаа мэдчихэв нөө. Хойлоо тесрэх бөмбөг хөргөж өгч байна шүү дээ. Хангилсан. Одоогийн цагдаагийн би бүрэлдэхүүн яагаад ч барь чадахгүй. Хүүхдүүдээ. За. Хангисуу гарч ирсэн. Бүгд холдороо. Холдороо, холдороо, холдороо. Хой мөцөлөг. Хоёр зуун гарам барицаны юм байна. Улсын аюулгүй байдлаа хамаарлаа. Гадал. Ер нь яагаад намайг хотын төв цэгт төгөндөх анхны хурдан давхилт эхлэн цунами киноны уран бүтээлчдийн адал явдал чинь бүтээл хурд юу юм? Хүргэлтийн үйлчилгээ. Хин явуулсан? Тесрэх бөмбөг. Гараараа.